HB24 клубээс энэ бичлэгийг та бүгдэд зориулж ирж байна. Өнөөдөр би энэ арилжааны талаар товч жоохон мэдээлэл өгье. Яг энэ бодит арилжаа ханшны өөрчлөлтийн талаар мэдээлэл өгөхгүй байхгүй болохгүй юм байдал үүссэн байна. За ингээд та бүгд энэ Binance бирж дээр байгаа графикийг харж байна. Биткойн энэ маш их огцон өссөн. За цагийн ялгууртаа 12 цагийн зөрүүтүүд юу гэх юм. Өнөөдөр 2-ны өдөр 4 сарын 2-ны энэ өглөөнөөс хойш бараг 10 минутын дотор 4100 өнөөдрийн дотор ингээд 4100 тайсан ханш энэ хэдэн цаг нь өглөөний 8 гэхэд бол 4144-тэй байж хагаад ингээд огцон өссөн. Одоо бараг 5-600 доллар яг 4600 таагаа. За энэ цагийн багасгаад тарай тийм ээ нэг цагийн цайтай аваад үзье. Одоо бол ингээд сая бол энэ 4841 хүрээд ингээд баг зэрэг жоохон доошсон байна. Яг одоогор бол 4637 хавцаа явж байна. За энэ та бүгд энэ шугамуудыг мэдчихэж байгаа тийм ээ. Энэ ямар шугам бэ гэдэг. За 30 минутны зайтай харж үзье. 4640 дээр байна. За ингээд ийм тагтшгүй бол ханшны өөрчлөлт бол гардаг. Энэ хэмжээг бол та бүгд ингээд харж байгаа бох тийм ээ. Хичнээн хэмжээний биткойн ингээд одоо зарагдсан байна. Бүгд харж байгаа бох. За нөгөө нэг юм нь бол би ямар сонирхолтой юм үзүүлэх гэж байна гэхээр энэ өдрийн буюу 7 хоногийн дунджуудыг ингээд үзүүлдэг ийм зүйлүүд байгаа. Энэ дээр та бүгдэд бол энэ за нэг өдрөөр нь авч үзье. За өдрөөр нь авч үзье. За энэ шугамуудыг та бүгд ингээд өөрсдөө хийгээд үзээрэй. Binance Bridge дээр бол маш их айтайхан боломжтой энэ график дүгнэлт хийх зүйлүүдийг гаргаж өгсөн байдаг. Энэ Trading View гэдэг та нар сайтыг мэднэ. Тэрний одоо баг жишээг нь Binance дээр харчиж болно. За энэ ногоон шугам одоо энэ 4631 гэдэг бол энэ 200 хоногийн дунджийг ингээд нэвтэрсэн байна. За та нар ингээд ажиглараа энэ шугам байна тийм ээ. За энэ ингээд за энэ бол маш их сонирхолтой нэвтрэлт гарч байгаа. Ханш дэшээ энэ 200 хоногийн дунджийг нэвтрэх юм бол бидний үзэж байгаагаар 5200 ч хүрэх магадлалтай. За ингээд 100 хоногийн дунджийг ингээд харъя. За энэ үү тийм ээ. 100 хоногийн дунджийг бол энэ хитэнд одоо сэтэлж гарсан байна. Энэ 2 сарын 18-нд бол 100 хоногийн дунджийг бол ханшны дунджийг бол энэ тухайн одоо үеийн ханш бол ингээд нэвтрээд гарцсан. Гарснаасаа хойш тээшээ төшөө хөдөлгөлцөд ингээд доошоо орохгүй 100 хоногийн дунджаас орохгүй юм чинь. Одоо хаашаа тэмүүлж яах гэхээр энэ 200 хоногийн дундж ханшийг нэвтлэж гарна гэдэг нь бол бидний үзэж байгаагаар 5200 хүрэх магадлалтай. А ингээд доош өгнө. За 50 хоногийн дунджийг ингээд хараад үзье энэ шугам. А энэ шугамыг бол нэгэн хэд нэвтэрсэн нөгөө том уналтын дараанаас өш ингээд ханшул тогтвортой явжгаад за энд бол нэг сэтэлсэн байна. 50 хоногийн дунджийг 1 сарын 6-ны өдөр. За энд 1 сарын 19-ны өдөр сэтэлж оролдох хийсэн энд бол унтсан гэсэн. За буцаж явжгаад ингээд 50 хоногийн дунджийг 2 сарын 8-нд нэвтэрч гарснаас хойш 100 хоногийн дунджийг бол ингээд 100 хоногийн дунджийг 2 сарын 18-нд нэвтэлж гарсан байна. Тэрнээс хойш ингээд дээшээ доошоо хөдөлгөлцөлтэй явж байгаа. Одоо хаашаа тэмүүлж яана гэвэл ханш 200 хоногийн дунджийг өнөөдөр ингээд 4 сарын 2-ны өдөр нэвтлээд гарцсан. А энэ ямар үр дагавар авчирахгүй гэхэлэр биткойноос гадна бусад альткойнод өсөх магадлалтай боловч бас эргээд унах магадлалтай. А бидний үзэж байгаагаар яг нь 4200 хавцаа энэ ханшны өсөлт хөрөх бах гэд өржигдрээс таамаглаж ирсэн боловч дээшээ өсөөд бидний өгсөн 4400 дээр өгсөн захиалгыг бол энэ аваад хамаад аваад явцсан. Нэг өсөнд зарагдсан гэсэн.
За одоо бид бол энэ дээр бол хүмүүс бол ярьдаг шорт хийх буюу буцаад энэ зарим нэг крипто валютуудаа арилжчих үйл ажиллагаа хийн. За тэр зарагдсан биткойнууд бол USDT буюу stable coin болоод ороод ирсэн байгаа. Тийм учраас та бүгд хань шиг бол цаашаа төгсөлгүй өснө гэж нэх юу гэдэг гойрлох шаардлага байхгүй. Арилжаа хийдэг хүмүүс бол энэ дээрээ тухайн үед нь зарах уу, яах уу, энийг өөрсдөө шийдээд явчих бах. А бидэнд бол өөрсдийн гэсэн төлөвлөгөө байгаа. А бид бол яг энэ VR гүйцэтгэхээс гадна энэ Happy 24 клуб бол PC Trader гэд робот төр бас ажиллаж ин туршилт хийж байгаа. Энэ робот уу одоо бүх арилжааны хэлбэр бол энэ хиймэл оюун ухаан руу шилжиж байна. Тийм учраас энэ нас цаг хугацаа оцрохгүй бидэнтэй нэгдэт энэ PC Trader буюу робот арилжаа арбитраж бирж дээр яаж ашиг хийж болох уу, ямар онлайн болон практикийн үйлдэлүүд хийгдэх талаар мэдхийг хүсвэл бидэнд тандараа. За ингээд анхаарал тавьсан баярлалаа.